хоно үзэгчдээ 25 дугаар сууг телевиз энэ 7 хоногт үзэгч та бүхэнд хэрэгтэй мэдээлэл төдийгүй утааны эсрэг авч хэрэгжүүлэх бодтой зорилттой реалити шоу нэвтрүүлэг болох гэрэлтэй байшин нэвтрүүлгээ хүргэж байгаа үлээ. Хаан банкны санаачилсан энэхүү төслийн адил айл өрөх бүр яг л ийм шийдлээр тогчиж амар тайван амьдрах боломж бий гэдгийг дуулахад таатай байна. Үзэгч та яг одоо ч Хаан банкны лавлах утас, Хаан банк цэгийн сайтаар ногоон зээлийн мэдээлэл авч, хувийн сууцаа өөрчилж, тав тух эдлэх боломж бий. Бид өмнөх дугаарт төсөл нэвтрүүлгийн эхний оролцогч болох Очир хоёгийнхаа гэр бүлд баяр жаргал нэмсэн. Харин өнөөдөр залуу үеийн төлөөлөл болох оюун чингийнхээ хувийн орон сууцыг гүнбитэл дулаалгах ажил эхлэнэ. Анх шалгарсан тухай ирж мэдээлэл өгсөн цагаас хойш 10 хоносон. Энэ хугацаанд догтолж ихэл хүлээсэн мэдтэй. За тэгвэл бид ирлээ. Сайн мэцэн үзэгчтэй та бүхний нэрээр Түмэн Амар Амгалан айлтхан мэдчилж байна. 25 дугаар сувагт үйлс Хаан банк, Монгол Базаалт, Атмор компани хамтран үзэгч та бүхэнд нэгэн цувралыг бэлтгэн үзүүлж байгаа. Энэ бол гэрэлтэй байшин. За манай хамт олон өмнөх айлаа төлөвлөгөөнт хугацаанд ажлаа дуусгаад оруулсан байгаа. Одоо энэ айлаач маань талхан төлөвлөгөөнт хугацаанд оруулна. За ингээд манай хамт олон тэндээс ирж явна. За муу одоо цонхныхан маань ирж явах хэвээр тийм ээ? Тийм, манай цонхны багийнхан бас энэ базалтын араас ирж байна. Тэгээ бүгдээрээ айл руугаа хамтдаа орцгоё. За тийм ээ. За Монгол базалтынхан маань ирж байна. Тэр арталт нь цонхныхан уу тийм ээ? Тийм. Баком цонх нэрээ эдний цонхыг шийдэх хэвээр байна. За бүгдээрээ дотшоо орж уулзцгаая да тийм ээ? Нэвтрүүлгийг санаачлагч Эко санхүүжилтийг дэмжигч Хаан банк хамтран ажиллагч байгууллага дулааны алдагдлыг бууруулан эрчим хүчний хэмнэлтийг бий болгогч Монгол Базаалт Сүв технологи хязгааргүй энерг Атмор Хаан Signature үйлчилгээнд нэгдснээр цахим банкны үйлчилгээ Signature багц бүтээгдэхүүн Signature Credit ба Debit Card зөвхөн танд үйлчлэх харилцааны менежер сэтгэлд хүрэх хөнгөлөлт урамшуулал Signature харилцагчдын арга хэмжээнд оролцох зэрэг үйлчилгээнүүдийг авах боломжтой. Та яг одоо 33-33 дугаард залгах эсвэл Хаан банк Цигком сайтын Signature үйлчилгээнд бүртгүүлэх хэсэгт дарж гишүүмжилийн карта шуурхай хөрвүүлэн аваарай. Хаан Signature үргэлж тэмүүл. За сайн байна уу? За өдрийг сайн. Бидний ажил урамтай сайхан явагдаж байна да. Өнгөрсөн 10 хоногийн хугацаанд өдөр шөнөгүй ажилласан Монгол Базалтынхан маань шууд л ажилд орлоо. Шуурхай байна шүү. Төсөл нэвтрүүлгийн 2 дахь оролцогч айл бол хоёун чимгийнх цонхноос дулаан алдагдал ихтэй гэсэн дүгнэлт гарсан учраас 2 цонхыг солих ажилч зэрэг эхэлсэн юм. Энэ цонхны чинь энэ мөнгөөр ингэ хөөсөж шахаагүй. Энэ цонхныхоо энэ доторх зүрхэн төмөр өмрөө хийгээгүй учраас далийн морь шууж байгаа. Энэ болгоны чинь энэ дотор нөгөө ингэж хүндлэн одоо эвэс мод эвэс гэж байна. Аа тэгээгүй цагт хийсэн цагтуудын цонхнууд гайчихгүй. Одоо энэ чинь энийгээс ийм болсон байна. Тэгээ энэ чинь гайцсан учраас гаднаас нь сонио харагдаад. Тэгээ энэ блокон дээр сууж байгаа бас жоохон блок нүр муу учраас. Тэгээ бас энэ байрц муу. Одоо тэгээ нэг найшлуулаад наас шинэ ингэж энэ хайцсан гэж найшаа татсан болж байна. Тэр гаргаж ирэх юм шүү дээ. Тэг. Одоо энэ моднуудыг аваад найшлуу суулгана гэсэн. Арамунд тэр шилэнц тэр заадаг ингээд порчгийн онгоцоо үсгэл хүртэл нэг сэлний алга шиг бас өөр үйл юм тий. Ер нь энэ яг цонхны технологи өөрөө бас ямар багс тий. Одоо тухайлах юм бол энэ цонхны тухайд ямар одоо алдаа байна. Энэ цонхны хувьд бол алдаа бол байна аа зөндөө. Нэг гэхэд энэ араан дотор нь зүрхэнч төмөр гэж байд. Сэрэг аягүй. А хоёр дахэд энэ цонхоо сандуулдгүй будаа гэж гуурс одоо нэг байд. Тэр аягүй. Энэ дотор юм шүү дээ. А гурав дахэд Энэ нэг одоо бүр тохиргоо гээд эн чинь нэг тохиргоо ингэж татуулаад хаал унчаас өмнө бэлхэн суулгасан болов
энэ цонх ингэж одоо ингэ тулаад байна тийм ийм бол байна. Энийг дайлиж суулгасан учраас энэ чинь одоо ийм гадаатай юм байна. Одоо энэ болгох нь ингэж шууд гадагшаа нэг тарагдчихсан. Энэ ч одоо ингэ энэ энтри чинь битүү ингэж хөөс шахах юм уу ингэ шавраад үүсдэг. Зүгээр л нэг өнгөцөн өнгөцөн. Энэ ингэж шууд гадагшаа гаргаж дээ. Энэ хэр яаж болох юм бэ? Энэ чинь тэгэл цонхны чинь нэг үнд чанарыг унааж байгаа юм. Дэм дэмэндээ дээс эрчимтэй гэж үгүй. Амьдралдаа, орон сууцандаа санаа зовох зүйлгүй сэтгэл амар амьдрах боломжийг олгож буй гэрэлтэй байшин нэвтрүүлгийг дэмжин Jamin Patent цонхны үйлдвэр оролцсон юм. Салбартаа 10 гаруй жилийн туршлагатай үндэсний үйлдвэрлэгч компани хамт олон хоёрч хүрэхгүй цагт жинхэнэ чанар үнэрсэн цонхыг суйрлуулж дууссан юм. Дулааны алдагдлгүй цан цохиж хүлрэхгүй сайхан цонхтой боллоо. Онгоч хаагдж байгаа нь сэфэл гэсэн үг. Бүх юм жинтан. Базалтынхан манд дулаалгынхаа ажлыг арамыг цангатад эхэлж байна. Энэ байшингийн энэ онцлог нь ямар байна? Ингээ харахад бол энэ нөгөө хөнгөн болох гэдэг нөгөө хөөс онцортой. Тэгээ шууд доторцолор нөгөө панер яваад дулаалцсан маш их дулаалдагтай. Төрүүн цонх авсан чинь ингээ хоёр болохны хооронд зүгээр ингээ гадаа ингээ харагдсан. Гэр энэ байшингийн тухайд ер нь хэд хэд хэмжээтэй ажлыг яаж байна? Бас манай нөгөө Tesco-го багчаараа хэмжилт хийгээд бас нөгөө дулааныхаа коэффициентийг тогтоогоод 15 санжийн цуцаантай манай Монгол базалтын чулуу өнгө дулаалахар болсон. Хэмжээ бол 6-8 хэмжээтэй байшаа. А тэгээ бидний онцлог бол ерөөс энэ байшингийн өмнөх айл бол гадаргуун тооцох байсан. Энэ блок хөсөн гадаргуун нь бол ямар ч хэсэн ерөөс хамаахгүй бид нар гаднаас нь дулаалчлага болохоос чулуу өнгөөр дулаалах ажил бол удирдах хамаагүй юм тий. Хамгийн сайхан давуу тал нь. Нөтэй ажиллах шаардлагатай. Тий. Яг бид нар ингэж зурч яана гэхээр энэ нөгөө өмнө тавьсан нөгөө бүтээгдэхүүнийхээ амыг дарах учраас аа зүгээр. Цаа уучих нь гэж байна. Тэгээд донд нь хийхээ дараагийнх нь бүтнээр нь голд нь явуулчих юм шиг байна. Тэгээд гамбаа. Дараад нь нөгөө уур ус тусгаарлагчаа тавиад сайд ингээ тавиал авчих. За 70 дусны хэвэр. Энэ ажиллагаатай байна. Энэ нөгөө чулуу өнгөд ийм хүм материал болох теэр юун ч ашиглаж бол. Одоо энэ ингээ дээшээ ингээ лав дөрөв уруу нэлен гүнзгий орч. Энд бол бүр атгсан гар шиг. Тэгээд ингээ тойрох юм бол бас нилээ олон байна л да. Тэгээ энэ бүр ингээд нөгөө хоргодол гардаг юм байна. Ямар ч үрмэг байсан, ийм зайч байсан ингээд жижигэрэн чамаагүй ингээд ингэх маягаар ингээд чигжээсэр ингээд явчвал тийм байх. 70 тус нэмэр ажил гарнаа. За ингээд ийм ч байсан одоо тэгэл юм болно шүү дээ ер нь. Ингээд нэл чигжих. Чигжих газар ойл чигжэл. Энд ч харин ёстой. Гой материал байна шүү. Эдэн тэгээ одоо ч эдийн засгийн хэмжээтэй авсан бүтээгдэхүүн хорогдлогүй л байвал тэгэл сайхан шүү дээ. Үн чинь гэтэл ч гэрээ орчлол. Үгүй ийм үнсгий хэсэм шүү. Цэц. За Jamin Pet компанийн маань цонхоос үйлдвэрлэлт дууссан уу? Дууссан. За ингээд манай ажил хийгээ дууслаа. Дараа эргээд уулзъя да. Хүлээлгэж байна. Тий. За за. Гэлцэлцт юм байна уу? Баярлалаа. Зүгээр эргээд уулзъя хэ. За баярлалаа. Харин өдөр шөн өглөө орой хизээд ч гадаа ажиллаж байгаа багийнхан маань бол Монгол Basalt компани залуус. Нүдэн дээр өөрчлөгдөж байгаа ажлын үр дүн сайхан харагдаж байгаа биз? Харин Атмор компани хамт олон маань автомат цахилгаан халаагуурын системийг өгсөрч, Мон Базалтын дулаалгын баг маань хүйтэнд ч даарч хөрсөн шинжгүй ёстой дотор гаднагүй зэрэг зэрэг ажил үргэлжилсээр урамтай сайхан байна шүү. Сайхан сэтгэлтэй залуусын урмыг сэргэж ажиллах эрч хүч бэлэглэх гэрийн эзэгтэй халуун арц. Энэ чинь сэтгэлийн бэлэг шүү дээ. Цаг нартаа уралдан ажилласаар нэг л мэдхэд нэгэн орой болжээ. Гэрэлтэй байшин нэвтрүүлэг оюун чимгийнхаа гэр бүлд сэтгэлд нь гэрэл асахаар бид бүхэн ажиллаж байна. Манай Базалт компанийнхан маань, Монгол Базалт компанийнхан маань, мөн одоо Атмор компанийнхан маань бол ажлыг шуурхалж байгаа. Энэ олон хүмүүсийн халуун ихтгэл, халуун урам зориг, энэ шаргуу хөдөлмөрийн үр дүнд бас бий болно. Эхнийхээ айлын тэр гайхалтай сайхан үйл явцыг та бүхэнд үзүүлсэн дараагийнхаа айлч гэсэн тэр сэтгэлийн галыг асахаар бид бүхэн чарман ажиллаж байна. Ингээд бидний ажил үргэлжилж байна.
Баяр хүргээ, бид хоёр дахь айлынхаа яндан буулгаж, цахилгаан зуухаар халаалтаа авлаа. Ингээд нүүрс төрж, утаа өгүүлж, дугаар өнөрцдөг үедээ баяртай гэж хэлье. Нэвтрүүлгийг санаачлагч, эко санхүүжилтийг дэмжигч Хаан банк. Хамтран ажиллагч байгууллага, дулааны алдагдлыг бууруулан эрчим хүчний хэмнэлтийг бий болгогч Монгол Базальт, Сүв технологи, хязгааргүй энерг, Атмор. Хаан Сигнэчэр үйлчилгээнд нэгдснээр Цахим банкны үйлчилгээ, Сигнэчэр багц бүтээгдэхүүн, Сигнэчэр кредит ба дебит карт зөвхөн танд үйлчлэх харилцааны менежер, сэтгэлд хүрэх хөнгөлөлт урамшуулал, Сигнэчэр харилцагчдын арга хэмжээнд оролцох зэрэг үйлчилгээнүүдийг авах боломжтой. Та яг одоо 33-30 дугаард залгах эсвэл Хаан банк .com сайтын Сигнэчэр үйлчилгээнд бүртгүүлэх хэсэгт дарж гишүүнчлийн картаа шуурхай хөргүүлэн аваарай. Хаан Сигнэчэр. Үргэлж тэмүүл. Гэрэлтэй байшин төслийн 2 дахь айл болох оюун чимгийнд ажиллаж буй төслийн багийнхны шинэ өдөр эхэлж ажил үргэлжилсээр. Хүлээлгэж өгөх хугацаач ойрцоор. Гэрэлтэй байшин нэвтрүүлэг та бүхэнд хүрч байна. Бид нар яг ийм л аз жаргалтай гэр бүлийг бий болгохын тулд утаа үйлдвэрлэхгүй нэг ч ихсэн айлыг бий болгохын тулд бидний зорилго байгаа. Одоо миний харагдаж байгаа энэ их гэр хорооллын цэнхэрцэн утаа. Энэ утааг л одоо нэг ч ихсэн айл битгий үйлдвэрлээсэй л гэдэг үднээс бид бүхний энэ зорилго, бид бүхний энэ гурван айлыг сонгож авсан энэ төслийн маань бас үрдэн байх болно гэж ажиллаж байна. Бидний ажил бол шитгэмж байна. Нилийн хурдцтай, урагштай сайхан ажиллаж байна. Ингээ багийнхандаа амжилт хүсье. Нэвтрүүлэгтэй хамт уугаа. Тэгээ даарч яануу таа. Баахгүй. Гоо гайгүй давгууд хамт. Гоё юм бага, тэрийг үз. Хадаа. За, зочин ирж байна. Өөрийн бас барьж байгаа хувийн орон суудсан та. Дулаалга халаалтын систем шийтгэхэр энд ийм ажил явагдаж байгааг мэдээ сонирхож ирж байгаа мэтгээр одоо бас холбогдох мэдээллийг асуухан дээр байлаа тийш л. Энэ одоо 19-22 метр квадрат алах чадалтай. Одоо энэ байшинг бол 30 хэд болчих, дотор талбайгаар хэд болчихлаа, 39 см квадрат болчихлаа. Тэгээ хоёр тохныхын дор хоёр ард татртай болчихж байгаа гэсэн хангалттай болчихсон. Тэгээ одоо жишээлбэл энэ айлын хувьд бол одоо шүнгэн нөгөө шүний тариф дээрээ шүү дээ. Одоо оройн 21 цагаас өглөөний 6 цагийн хооронд 100 маань одоо тогтмол 3 кВт-аар ажиллах юм бол нэг 700 кВт өнгөлөө дахиад 50% өнгөлөхөөр энэ айл сардаа 40,000 төгрөг болчих шүндөө. Тэ нэг сарын турш гэсэн. Тэгэхээр их боломж юм гэсэн. Нэг сар 40,000 төгрөг. Тэ шөндөө 21-с 6 цагийн хооронд гэсэн шүү дээ. Яг энэ технологиуд өвлийн ч, хаврын ч, намрын ч ямар ч үйлдэл шууд хийж болдог технологи. Одоо энэ хөвөн дулаалга учраас зүгээр арам зангидаал гард орох материалаар хийчихэж байгаа. Энэ атмарын дулаалгын систем бол тогныхон асуудлыг шийдээ дотроо шууд шийдчихэж байгаа. Гэх мэтгэлээр хизээл бол хизээ энэ ажлыг бол хийж болох давуу талтай гэдэг нь бас онцлог юм л. За баярлалаа танд. Эд энэ чинь сайхан да. Гэрийн эзэгтэй сэтгэл шингэсэн гарын хоол. Гэдэс сатгалан байхад ч ажил хийхэд урамтай да. Гэрэлтэй байшин нэвтрүүлгийн маань залуучууд оюун чимгийнхаа гэрийг тогжуулах дулаалах ажлыг амжилттай хийсээр өнөөдөр бас нэгэн оройтой золгож байна.
Дотор засал чимэглэлийнхэн маань ажиллаа хийж байна. Өнөө шөнө бид бүхэн бүх ажлыг дуусгаж цэвэрлэгээ хийсэн байх ёстой. Маргааш оюун чимгийн маань ам бүл хажуудаа барьсан гэрээ буулгаж нүүгээд та бидний харж байгаа энэхүү байшинд нүүж орох ёстой. Тэд төдийгүй бид нар ч гэсэн үнэхээр их тогтолж байна. Маргааш болохыг тийсин ядуулж байна. Ингээд бид нар дотгош орж ажиллая хилээ. Үзэгч та бүхэн маань нэвтрүүлэгтэйгээ хамт уугаа туудахгүй та бүхэнд үлгэрийн мэт өрчсөн байраа хүлээлж өгөх тэр тургаа гэснээр эргэ уулзнаа. Нэвтрүүлгийг санаачлагч Эко санхүүжилтийг дэмжигч Хаан банк. Хамтран ажиллагч байгууллага. Дулааны алдагдлыг бууруулан эрчим хүчний хэмнэлтийг бий болгогч Монгол Базаалт. Сүв технологи, хязгааргүй энерги. Атмор. Гэрэлтэй байшин реалити нэвтрүүлгийн хамт олон өнөөдөр баяр жаргалтайгаар хоёр дахь хайлаа аль биесээр хүлээлгэж өгөхөд бэлэн болсон байна. Халуун алга ташилтаар бүгдээрээ баяр хүргэе. Бид бүхэн Хаан банкны ногоон зээлийн хүрээнд Хаан банкны санаачилсан 25 дугаар сургалтын үзэгч та бүхэнд хөрчвэй Атмор Монгол Бацалт компанийн мөн интерьер засал чимэглэлийн компани Цонхны гээд маш олон хүний хүч хөдөлмөр сэтгэл зүрхээр бүтээсэн мөрөөдлийн байшин бид бүхэн бий болгож чадлаа. Оюун чимгийнхаа орон сууцыг бид бүхэн хүлээлгэж өгөхөд бэлэн болсон байна. Тэгэхээр яг одоо та бидний ард харагдаж байгаа энэхүү байшин анх ямар дүр зурагтай байсныг та бид мэдэж байгаа. Энэхүү төслийг хэрэгжүүлж эхэлсэн энэ сайхан үйл хэргийг нийгмийн сайн сайхны төлөө мөн хөрсний бохирдол, агарын бохирдлыг бууруулах, энэ гайхалтай сайхан ажлыг хэрэгжүүлэх утаагүй ч гэсэн нэг айл өнтөө сайхан өвлжих орон сууцнд байгаа юм шиг өөрийн 07 удаа аятай тухтай сайхан амьдрах болцоог бүрдүүлж гэсэн Хаан банкныхандаа алга ташилтаар билгүүрээд сэтгэлийн саваацгаая. За сайн байцгаана уу. Өнөөдөр маш сайхан өдөр байна. Тэгээ хоёр дахь айлаас хүлээлгэж гэж байгаа даа. Баяртай байна. 2017 онд бид нар одоо Хаан банк сангаараа дамжуулаад 3 тэрбум орчим төгрөгийн одоо сайн үлсийн аян боловсрол, соёл шинжилгээ ухаан гэдэг бүхэл салбар төрөнг оролт хийсэн байна. За энэ удаагийн маань төсөл маань хамтран ажилладаг байгууллагуудтайгаа хамтраад одоо энэ утааны эсрэг гэрэлтэй байшин одоо шоуг хийлүүлсэндээ баяртай байна. За тэгээ Хаан банк ногоон зээлээр одон нодуулалгаа дотор интерьер заслаа. Тэгээд халаалтын системийг, бохирхой шийдлийг болохоор манай ногоон зээлээр бол авах боломжтой. Тийм болохоор гэр оролт амьдарч байгаа бүхэл хүмүүстэй зориуллаад энэ ногоон зээлийн бүтээгдэхүүнийг гаргасан юм шүү гэдгийг хэлэхэд таатай байна. Энэ өнөөдрийн баяр жаргалтай үйл явдлыг хэдэн хоногийн турш бас тийсин ядан хүлээсэн та хоёрынхаа сэтгэлийг сонсъё. Маш гоё вэ. Өнөө үйл үнтэй сайхан үйлчлэнэ гэж их баяртай байна. Ийм сайхан буянтай үйлс хийж байгаа дүү нартаа маш их баярлалаа гэж хэлье. Ажилд нь амжилт хүсье. Би бол энийг олон жил мөрөөдсөн өгчнө. Тэг өнөөдөр ингээд биелэл олоод ингээд явж чадсан бол их чинь үнэхээр сэтгэл сайхан байна. Юунд ч санаа зовхгүйгээр тийм сайхан жаргалтай амьдрах нөхцөлийг бүрдүүлчихсэн ийм сайхан 40-50 хүний хэдэн хоногийн турш хичээ зүтгэж ажилласан хөдөлмөрийн үр шин бас өнөөдөр ингээд биелэлээ болсон дүнхийгээд гэрэлтээд байжгаад бид бүхний сэтгэл ч гэсэн туйлын их баяртай байна. Мэдээж оюун чимэг маань ч гэсэн бас сэтгэгдэл маш өндөр байгаах. Энэ чимгийнхаа сэтгэлийг сонсъё. Айгуух бас нэмэр итгэл найдвар өгч дэм болсон маш их баярлаж байна. Маш их баяртай. Тэгэл их л давтлал байна. Энэ хугацаанд бид бүхнийг ажиллахад шүн, өглөө, өдөр, орой, хүүтэн, сэрүүн гэд бүхэл цаг үед бас ажиллахад хамгийн гайхалтай сэтгэлийн дэмиг өгчөөсөн энэ гэр бүл бол бид бүхний халуун хоолцай, халуун аарц, ундаач зарганаар дайлжсэнд бол энд ажиллаж байгаа бид бүхний сэтгэл зөрөх бол үнэхээр баяр жаргалтай, үнэхээр урам зоригтой, тийм гайхалтай сайхан байсан. Тэгж биднийг бас дэмжиж хамтдаа өргөө гэрээ болсоход сэтгэл зөрөхөө зориулсан бас таагуртай маш их баярлаа. Тэгээд гэрлэг орох гэж хэрэг тогтлож байна, яарч байна. Их юм яриа жаахан чөлөөж байна уу? За тэгвэл ингээд та бүхнийг өргөө гэртэ нөрөө.
Зураг авалтын үед оролцогч оюун чимэг маань ээж хүүгийнхээ хамт хашаандаа гэр барьж бидний ажлын явцыг харж халуун хоол цайгаар дайрж байснаас биш тэдэнд барих төслийн багийн гинтийн бэлгийг мдээгүй байсан юм. Нэгэнт гал түлж түлээ нүүрс утаа тортог гаргахгүй болсон байшинд хаан банкны зүгээс амьдрах орчин илүү тав тухтай болгож орчин үеийн шийдлээр дотоод засал чимэглэл зарим тавилгыг нэмэлтээр шийдэж бэлэг барьсан юм. Вау! Хоёр хүүхдээ юм болох чинь ингээд олон жил мөрөөдсөн. Өнөөдөр ингээд мөрөөдөж байгаа маш их баяр. Хүүхдээс маш их баяр. Ажиллалт нь өндөр амжилт гэсэн буян чиндээ л их холдгоо л гэж өрөөдөө өөр юу. Гоёнаа, гоёнаа. Баярлалаа. За. Одоо тавьшраад хэдүүлээ гэртегээ танилцъя тийм ээ. Засархай. За чиний хичээл номоо хийх ширээ. Манай азаа чинь ангийн дарга тийм ээ. Хэдүгээр анги вэ? 6. 6-р анги. Тэгээ ангийнхаа дарга нь бас мундаг хөө ээждээ нэмээдээ тусвалдаг. За энэ ширээнд суугаад за суугаад үзчих. Ингээд илүү их онц сурхан дээ. Ямар вэ? За энэ бол таны эмхтэн үний хамгийн чухал хэсэг болов мэдээж. Энэ бол таны орон зай. Эмхтэн үний гоо сайхан болов илүү бас нэг галтагаа энэ хоёрт илүү их цаг хугацаа өнгөрдөг байлгүй дээ тийм ээ. Ингээл хилээл ачаал одоо ингээл зүлгээл байхаас одоо өөр аа. Одоо галт хөлгөм чи ийм л ажил хийж байна. Одоо тийм л юм хийх хэрэгтэй одоо өөр юу хийх хэрэгтэй одоо. Энэ хоёрыг ажил сургуультай явуучихар чи би ч энэ гэртээ тэгэл. Энийг ачаал суугаад байна тото. Гоё ээ наа гоё юм яа. Ээжийн тань болон таны одоо цаг хугацааг тодорхой хэмжээнд өнгөрүүлэх ёстой тав тухыг мэдрүүлсэн галт тууны шийдэл. За ямар шийдэл вэ? Гоё юм, материал зэрэг нь айгүй гоё юм. Өнгө нь ямар байна? Загвар нь ямар байна? Гоё үнхээр таалагч нь хэлэх үг алга байна. Гар нүрээ угаах хэсэг тийм ээ. За тэгээ энэ бас их хэвтэй шийдэл байгаа. Энд ингээд ариун цэврийн хэрэгэл болон хоол сойз болон бусад бүх шийдлийг шийдэж болохоор тойлтойгоор нь шийдсэн байгаа. Хувцсны үлгэрийг бол энэ их нэрэн шийдсэн байлээ. Тийм. Гой том гой сүрлэг том. Өөрчлөлт манай юм гэж бараг байхгүй ингээ бүгд дээр шинэ болоод энэ фар энтриг харалтаа та нар ийм гой фар байна. Нэр нь хэдүүлээ фараа тал. Тийм энэ хаа. Одоо ерөөсө гал түлээгүү байгаад байгаа шүү дээ. Түү энэ нэр. Энийс гар үүсгэхгүй харж байгаа шүү. Ийм гой фар та болсон. Хоёр ийм фар. Энэ цонх бас айгүй гоёо. Энэ хардаа. Цонх сэлэгдсэн байгааг анзаарч байгаа хөх тийм ээ. Jamian Paid ингээд компани хамт олон бидний энэ гэрэлтэй байшин төсөл дээр өөрсдийн санаачлагаараа бас ингээд үнгүү цонх суйрлуулж өгье. Урт удаан идэлгээтэй, дулаан алдагдахгүй, чанар сайтай, цан цохихгүйгээд маш олон давуу талтай 10-аад жилийн туршлагатай үндэсний брэнд байгаа. За тэгээд энэ цонхноос бол мэдээж дулаан алдагдахгүй энэ цэлгэр цонхоор бол өдрийн энэ гайхалтай бүтэн өдрийн нарыг үүсгэх нь байна. Мөн Атмор компанийн параар одоо та бүхэн төлөө нүрснээс баяртай гэж хэлэх юм дээ. Та гоё юм байна миний ахлаа. За пар олгож. Та галтай нөлөөлөхгүй энэ пар та айгүй байна. Чи одоо тэгээд манай энд ажилласан бүх хүмүүс чинь энэ парны хүчинд л одоо галт хүлхгүйгээр та идэхээ хийж өгсөн халуун уулыг идэл энэ халуун парны ачаар л одоо ажиллаж. Сэтгэлээ шүү дээ. За ингээд гал хийхгүй байх юм дээ гэж байна. Тэний ажил хөнгөрөөд бас гоё юм тийм ээ. Гоё юм гоё. Тийм. Манд амдрал авч явж байгаа юм чинь тэгэл ороо очиход нүрсгүй болж байгаа нэг шуудаа нүрс авъя нэг модгүй болж байгаа нэг шуудаа мод авъя гэхгүй санаа зовох юмгүй сэтгэл тайван амьдрна гэдэг чинь бас гоё л байгаа хэвхэвгүй юу. Хамгийн гол нь л та хоёр хүүхдтэйгээ жаргалтай сайхан амьдрах гэж байгаа бол би
Одоо тэгээ дотроо байна ойлоо цэвэр бохроо шийдчих юм бол ингээд хашааны одоо хөрсний бохирдлаас авахуулаад агарын бохирдлаас авахуулаад илүү тав тухтай амьдрах нөхцөл бол одоо бүрэн бүрэлдэх нь штэ. Тэгэхээр энийгээ бас та хэд миний илүү хөгжүүлээд илүү сайхан тав тухтай болох гэдэг шүү. Тав тухтай байх орчин өөрснөө зохицуулж хөгжөөж чаддаг юм бол өчнөө боломж байдаг те. Гой ногоо могоо тарих гэл. Одоо ингэж бол ингээд жаахан зөксөн халууцаа цавцаа тань тавьчих штэ. Ханти халууцчих нь би үл үнхээр гоё юм. Одоо ингээд 07 га газартаа ингээд байранд байгаа юм шиг амьдрна. Одоо манайх бол одоо цэвэр бохор усаа шийдчих юм бол асуудал байхгүй бол. Байрнаас гоё болно. Яг байранд амьдчих бол шиг боллоо. Гарал ирчихүүлээ. Тэгээ гашаа. Тэгээ одоо энэ гашаа хороо гэж н гарангууд агаар амьсгалсан заяа. Байрныхыг бодвол ингээд шатаар буугаад ингээд ор цонглоор гараа явна гэхгүй шүү дээ. Бид нар чи гараа шууд агаар тэгэл ингээд гэртээ ороод энэ байранд орж амьдчих юм шиг. Ийм гоё нөхцөл бүрдлээ. Айгуу гоё вэ. Би бол одоо орж ирээд энэ чи нэг 15 10 минут болов уу гээд би бол халууцж байна. Нэр яг үнэнгээ хэлэхэд хүмүүс судлаа хэллээ гэж бодох вэ? Яг л үнэндээ үл тийм байна. Тийм болохоор ингээд тий гэр хороол манай Улаанбаатар чинь байранд амьддаг усаас гэр хороол нь их. Тийм болохоор гэр хороолд амьддаг хүмүүстэй уриалхад ингээ хаан банкнаас ногоон зээл гэдэг имийг аваа байранд амьдчихсан шиг өөрийнхөө 07 га газартаа сэтгэл хангалуун дулаахан тав тухтай орчныг бүрдүүлээд амьдрах боломж ингээд нэгтцсэн байх шүү гэдгийг одоо уламжилж хэлье. Тий. Үнэхээр сайхан байна. Аа хэрвээ миний ярьж байгааг өнөөдөр зурагтаар хараад худлаа ярьж ийн гэж бодвол манайд ирээд үзээрээ сонирхоорой. Одоо ингэж ард түмэнд өврэх байх. Тий. Манайх одоо Чингэлтэй дүүргийн 19-р хорооны дээд сэлгэтийн 1-16 гэсэн тоотд байдаг. Тийм болохоор та нар яста ирээд манайхыг үзээрэй, сонирхоорой. Дэшид бол нэрээ яста нэрээ сэтгэл хангалуул болсон. Нэрээ энийг хийлгэх юмсан гэд нэр бодготохоор болсон шүү. Энийг л би нэрээ 100% нэрээ одоо баталгаатай хэлэх бай. Нэрээ бардам хэлэх бай. Тийм яста бардам хэлэх бай нэрээ. Үнэхээр сайхан байна. За тэглэв яах вэ? Тэгэхээр тун удахгүй бас та хэд маань гэрээ буулгаад одоо аяг шангаал авч орж ирэл тэгэл ингээл тав тухтай сайхан амьдрах нь байна шүү дээ тийм ээ. Гэртээ гэртээ амьрах нь байна шин да тэр. Өнөөдөр гэртээ амьрах нь шүү дээ. Байшин сансан уу? Сансан шүү дээ. Ороо бүрэх сансан баг тийм. Хүний амьдралд аз яндо гэдэг зүйл тийм ч олон нэрлэгдэхгүй. Бас дандаа тохиолддог гэвэл үгүй үз. Харин нэг насны амьдралд санаа зовох зүйлгүй үндсэн хөрөнгөө үнцэнтэй болгож амьдрах мөн их хотын утаг багсахад хувь нэмэр оруулах хаан банкнаас санаачилсан гэрэлтэй байшин нэвтрүүлгийн оролцогч болно гэдэг ёстой жинхэнэ аз хэмээр байлаа. 2017 он оюун чимгийн гэр бүлд тодоос тод гэрэлтэх дурсамж үлдээж чадлаа. Баярлалаа залуучуудаа. Та бид бодит үр дүнг богино хугацаанд харуулсаар байгаа. Харин маргаашийн дугаарт бид дахин нэг айлт итгэл найдвар баяр жаргал билэглэх болно. Баяртай үзэгчдээ. Мөн байна яасан гоё юм бэ? Би ч одоо зүгээр танихгүй гоор би ер нь орон сууцанд ороод ирсэн юм шиг байна шүү дээ. Яа гоё юм бэ?